Тий, орой болж. Хүүгээ усанд оруулаад унтахуулж байна. Агаа нар ирсэн. Тэгэл дуусч байна даа, дуусч байна. Өнөөдөр бас хөөрхөн лазуу. Манай хөвгөч хундаалаа байж байна. Тэгээд аймар лаг Монгол омогшил өв тийсэн мийсэн гэж бодоол өөрийгөө аймар зоригжуулаад хараг үзэнийхээ талыг аймар гоё зөөлөн хэсгийг аваад нэмгийн хэсгийг аваад хоньыг үзээ зомлож зомлчихно гэж бодсон чинь тэгж болдоггүй юм байна. Одоо юу ч гэсэн харуулна. Хийж л байна даа. Я баг хүүгээ усанд орууллаа. Цалиа гоё энийг зумлаал юм болгол зумлагддаггүй юм байна уу гэж. Элддэг хүмүүс нь яаж энэ харыг авдаг юм бол доо. Тэр нөгөө Монголын нөгөө нэг бахархалч илүү юу ч нэг эмэгтэйчүүд үзэсгэлэн болоод байсан чинь дан үхрийн юм цоохор сэрхнэг гүзээгээр хийсэн юм тийм юм байл. Нэг их харуулбал аймар гоё харагдаж байсан. Яг тийм болно гэж бодоод усанд улаан байвал зумлагдах юм болов. Хүмүүс ажиллагаа их л орох юм байна даа. Энд ажил болгож угаасан гүзээ маань хүүгийн захид гарч харагдлаа. Яасан гинэ? Цагаан гүзээ юу гинэ? Э? Миний хүү. Халбаа тавиад суу. Ээж нь гоё зүсээд өг. Штэ. Энийг тийм мэдэхгүй. Аа мэдэхгүй. Яг мэдэхгүй шүү дээ. Агаа нь идчихлээ шүү дээ. Агаа нь тэгвэл агаа нь наач дуугарахгүй миний эренчингийнх идчихье. Ангал үгүй шүү дээ. Хангаж энийг идэх юм уу? Тэр. Наавч. Би ийм угтан мах иддэггүй. Иддэггүй. За наана тавьчихаа. Надад чи зав. Аль нь гоё гэж. Өдөрч мөлхөө. Энэ угтан мах юм шүү. Цагаан гүзээ чинь бараг л идээд дуусчих шүү дээ. За мах сайн иддэг хүүхдүүдтэй бас сайхан уу сайхан. Тэгээ энийгээ дуусгах за тэгээд та даа өнөөдөр. Одоо цувралд яваа гэж..